Гурвалжингийн худалдааны төв. Гурвалжин хүнс барааны зах шинээр үүд хаалгаа нээлээ. Олон улсын жишигт нийцсэн, Монгол улсын стандартын шаардлагыг бүрэн хангасан эрүүл ахуйн хүнсний итгэмжлэгдсэн лаборатори, хүнсний агуулах, хүйтэн зойр, олон үндэстний амтат хоол, кофе шоптой. Бүх төрлийн хүнс, хүнсний бүтээгдэхүүнүүд, түүхий эд, хүнсний бараа материалыг нэг дороос худалдан авах боломжийг бүрдүүллээ. Мөн барилгын материал, өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн, гэр ахуйн бараа, тавилга, цахилгаан бараа, бэлэн хувцас, аяллын бараа хэрэгсэл, гоо сайхны бараа бүтээгдэхүүн гэх мэт бүхий л чиглэлээр үйл ажиллагаа явуулах боломжтой харуул хамгаалтын нэгдсэн системтэй, давхар бүртэй ариун цэврийн өрөөтэй, гаднаа 100 автомашины зогсоолтой, нийт 5300 м квадрат талбай бүхий цоо шинэ худалдааны төв иргэд үйлчлүүлэгчдэд үүд хаалгаа нээж байна. Эрхэм харилцагч үйлчлүүлэгч та бүхнийг хүрэлцэн ирж үйлчлүүлэхийг урьж байна.